Би болохоор багшийнхаа заасан гурван сургалтаас суусан. Зурхаач, энергийн дамж, бясалгалын багш гэдэг энэ гурван сайхан сургалтаас суудаа. Энэ сургалтаас суусандаа маш их баяртай байна. Үргэлж сайн сайхан хөлөө чиглүүлж өгдөг ганц өрөг нам багш та маш их баярлалаа. Бас бусад бас биднэрт зааж зөвлөж исэн багш бурхтдаа бас баярлалаа. Бүгдэнд нь ялаалаа. Энэ хүртлийн сайхан зам мөрийг олох олтол надад ухаарл бүхнийг хайрлж исэн бүхэнд баярлалаа гэж хэлье.